Түрүүн тэр ариун заяа гишүүний асуугаад байсан тэр залуучууд яагаад төрийн албанаас дайжид байна гэдэг асуултанд бид нар заавал хариулах хэрэгтэй. Нэгүр хэлбэл тэр улсуудын бас цаашаага өөрийгөө хөгжүүлэх энэ албан дээр би хөгжихгүй байна гэдэг нэг юм байгаад байгаа байхгүй. Бодит байдал дээр би хөгжихгүй байна. А нөгөө талдаа бол яам тамгын газар ажиллаж байгаа залуучууд чинь сургууль сурмаар байдаг байхгүй. Гэтэл одоо тэр магистрийн сургуульд гэдэг юм нь байна уу? Тэтгэлэг өгөх юм уу? Одоо бараг төрд ажиллаад бид нар чинь нэг төрдөө 90 онд хөнгүү болцсон болохоор сургын шүү та нарыг гадаадд сурган төрд ажил гээд үрсээр байгаад нэг хэсэг хүнээ сургаад авсан шүү дээ. А гэтэл одоо болохоор сургахгүй. Тэгээ яг төрд энэ залуу хүмүүс ажиллахаар давуу тал юу байгаа гэдэг ийм зүйл байгаа байхгүй. Гэх мэтлэн та нарын одоо судалгаа шинжилгээгээр зөндөө юм гарч иж байгаа. Энийг сайн хилээч. За. Эндрийн микрофон зэдүүсөрн дараа хариул. Тийм. Яг заавал энэ дээр гараад микэд хэлэхээсээ илүүтэй бид нар яг энэ 25 оны тайлан болон нэгдсэн тоо бүртгэл дээрээ бол түрүүн ариун заяа гишүүний хэлснээр нэлээд сайн дүн шинжилгээ хийсэн. Тэгээ яг бидний хүлээгээгүй үр дүн гараад ирснийг түрүүн бас хэлсэн. Бид нэр ерөөсөө залуу үеийг ингэж төрийн албанаас их гарч байгаа. Тэрэн дундаа эмэгтэйчүүд давмгаа гарч байгаа. За тэрэн дундаа бүр гүйцэтгэх албан тушаалынхын давуу гарч байгааг яг энэ хамгийн сүүлийн тоо мэдээ статистикасаа дүн шинжилгээ хийгээд үзсэн юм л да. Тэгээ энэ дээр бол тодорхой саналуудаа засгийн газар за одоо өнөөдөр байнгын орондоо хэлж ийн их хурлын дарагтай уулзахтаа хүртэл хэлсэн. Бид нар энэ дээр нэгдсэн бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй л бол энэ бол одоо цаашдаа бас нэлээд эрсдэл үүсэх хандлагатай болчихжээ гэд. Нөгөө талаас манай байгууллагын нэг чиг үүрэг байгаа. Бид нэр төрийн албан дахь гендерийн төлөв байдал ажлын байрны ялгуурлан гадуурх бэлгийн дарамтын асуудлаар судалгаа хийж энэ тайлангаа улсын хурл танилцуулах ёстой. За энэ үүрэг